我马上要进机场了。Би онгоцны буудал руу орох гэж байна. 我们家离公司很近。 Манай гэр компанитай их орхон. 我就知道他会来的。 Би түүнийг ирнэ гэдгийг мэдэж байсан. 你觉得这本书怎么样？ Та энэ номын талаар ямар бодолтой байна? 您想喝咖啡还是茶？ Та кофе эсвэл цай уумаар байна уу? 我们从第十课开始学习。 Бид 10 дугаар хичээлээс эхлэж байна. 为了准备考试，他每天都学习到很晚。 Шалгалтандаа бэлтгэхийн тулд тэр өдөр бүр орой хүртэл хичээлээ хийдэг. 我可能不能去上班了。 Би ажилдаа явж чадахгүй байж магадгүй. 你可以开我的车去上班。 Та ажилдаа явахдаа миний машиныг жолоодож болно. 今天我们学习第一课。 Өнөөдөр бид эхний хичээлээ сурлаа. 他跑得真快。 Тэр маш хурдан гүйсэн. 祝你生日快乐。 Танд төрсөн өдрийн мэнд хүргэе. 我累了，想休息。 Би ядарсан, амрахыг хүсэж байна. 我家离学校很近。 Манай гэр сургуультай их ойрхон. 我每天走路去上学。 Би өдөр бүр сургууль руугаа алхдаг. 我们开车去旅游。 Бид машинаар аялалд явна. 这个商店卖的东西比较便宜。 Энэ дэлгүүрт зарагдаж байгаа бараанууд харьцангуй хямд байна. 我们走得很慢。 Бид маш удаан алхлаа. 这个星期我很忙。 Энэ 7 хоногт би маш завгүй байна. 你的小猫去哪儿了？ Таны жижиг муур хаашаа явсан бэ? 你每天都看报纸吗？ Та өдөр бүр сонин уншдаг уу? 我有两个妹妹。 Би хоёр эгчтэй. 我在门外等你。 Би чамайг хаалганы гадаа хүлээж байя. 我不认识那个男人。 Би тэр хүнийг мэдэхгүй. 老师您好。 Багш аа, та сайн уу? 睡觉前喝杯牛奶吧。 Унтахынхаа өмнө нэг аяга сүү уугаарай. 那个女人你认识吗？ Чи тэр эмэгтэйг таних уу? 爸爸在我旁边。 Аав миний хажууд байна. 我每天早上都跑步。 Би өглөө бүр гүйдэг. 苹果很便宜，我们买点儿吧。Алим хямд байна. Бид жайхныг авъя. 我要去火车站买车票。Би галт тэрэгний буудлаас билет худалдаж авах гэж байна. 我妻子上班去了。 Манай эхнэр ажилдаа явсан. 我早上七点起床。 Би өглөө 7 цагт босдог. 这个手机1000元。 Энэ утас 1000 юаны үнэтэй. 你看见我的铅笔了吗？ Чи миний харандааг харсан уу? 今天是晴天。 Өнөөдөр нарлаг байна. 我是去年8月来北京的。 Би өнгөрсөн оны 8 дугаар сард Бээжинд ирсэн. 他爸爸不让他来。 Аав нь түүнийг ирэхийг зөвшөөрөөгүй. 今天是2024年1月1号。 Өнөөдөр 2024 оны 1-р сарын 1. 我7点半去上班。 Би 7:00 ажилдаа явдаг. 今天我的身体不太舒服。 Өнөөдөр миний бие сайнгүй байна. 我生病了，不能去上班了。 Би өвдсөн, ажилдаа явж чадахгүй байна. 祝你生日快乐。 Танд төрсөн өдрийн мэнд хүргэе. 我没时间去北京。 Надад Бээжин явах цаг алга. 你下午有什么事情吗？ Та үдээс хойш юу хийж байна? 这块手表非常漂亮。 Энэ цаг маш үзэсгэлэнтэй юм. 你看，我新买了一个手机。 Та харсан уу? Би шинэ нэг ширхэг гар утас худалдаж авсан. 我送你一本书。 Би чамд нэг ном өгье. 虽然下雨了，但是我们还是想去看电影。 Хэдийгээр бороо орсон ч бид кино үзэх хүсэлтэй хэвээр байна.